За. Улсын төсвийн тэнцвэр сайжирсан эдийн засгийн үзүүлэлт өссөн өөдрөг юм. Үрдүнг сангийн яам тайлгнаж байна. За, бид сонгуулиар хэдэн багш асуудал дээр олон түмэнд амлалт өгсөн. Нэгдүгээрт нийгмийн хамгааллын чиглэл буюу нийгмийн хамгааллын тогтсон төвшнгөөс ямар ч төвшөнд ухрахгүй нийгмийн хамгаалалтаа бэхжүүлэх чиглэлээр тэтгэр тэтгэмж сайлан түүнтэй адилхан одоо бусад одоо нийгмийн дэмжлэгүүдийг бол сайжруулна гэдэг том амлалт байсан. За, дараагийн том амлалт бол сургууль цэцэрлэгийн хүрэлцээний асуудал. 3-4 ээлжийг тэглэх буюу хүүхдийн сурах орчинг бүрдүүлэх. За, дараагийн том асуудал бол эрүүл мэндийн асуудал байсан. Эрүүл мэнд дотроо бид нэр үнэхээр нийгмийн энэ хорт хавдар болчоод байгаа энэ бүх төрлийн хавдартай шуурхаа одоо тууштай тэмцэх асуудал байсан. Элэг бүтэн Монгол гэдэг хөтөлбөрийг санаачлаад засгийн газрын хөтөлбөр болгоод энэ хэрэгжүүлсэн одоо арга хэмжээ өнгөрсөн хугацаанд хамгийн одоо үр дүнгээ өгсөн томоохон ажил болсон гэж хэлхий үсэж байгаа. Хавдрыг эрт оншилдог болсон. Эрт оншилт толботоогоор эрт эмчилдэг болсон. Эмчилгээний зардлыг бол эрс бууруулж чадсан. За, мөн нийгмийн даатгалаас эрүүл мэндийн даатгалыг салгаж хавдрын чиглэлийн оншлохоо эмчилгээ эргэтэн шилжүүлэх хагалгааны бүх зардал үндсэндээ сантаа уйлдаж иргэдийн нуруунд дээр хэрэгжээс ачаалал эрс бууруулсан. Тэгэхээр энэ дээр би нэг хавдар судалтай холбоотой юм ярих гэж байна л да. Энэ манай тойрог байдаг. Бодит байдал эрт оншлоод ирэхээр өвчлөл бол маш их одоо нийгмийн бүхий шатанд одоо бүхий насанд одоо хавтгай болсон нь илрээд байна. Үндсэндээ одоо ачаалал бол хэтэрсэн. Ганц хавдар судлын үндэс төвийн манд ачаалал хэтэрсэн. Коридорто гарчихсан, коридорто багтгаа болсон. Ийм байдалтай байна гэж шүлээ. Өдөрт 12-оос 13 хүн яг хавдраар бурхан болж. Тэгэхээр бид энэ төсөв дээр багтаж энэ хавдар судлын одоо үндэсний төвийг өргөтгөх тэр өргөтгөлийн одоо урсгал зардал ажиллах орчин тэр орчныг бид нар шийдэх хэрэгтэй. Энэ 19 тэрбум төгрөгийн асуудлыг зайлшгүй шийдэх хэрэгтэй. Энэ тусч орж ирээгүй. Жишээлбэл би нэ харьцуулах гээд байна шүү дээ. Өнөөдөр шүүхэд 19 тэрбум төгрөгийн сургалтын төв барьж гэж байна. Энийг зогсоох хэрэгтэй. Оронд нь хавдрын энэ төвийг өргөтгөлийг барих хэрэгтэй байна. Прокурор дээр прокуроруудын нэгдсэн төвгөөд 19 тэрбумөөр барих гэж байна. Энийг зогсоогоод хавдар судлын 19 тэрбумд өх болцоо байна. Ийм ичлэм одоо яг тэр имзэг цэгүүдийн нийгмийн тэр нөхцөл байдал гэж үзмээр байна. Үнэхээр ноцтой байдал бий болоод коридорто багтгаа болоод удамжиндаа гарч эхэлж байна шүү. Үнэхээр хавдар бол маш ноцтой асуудал болсон байна гэдгийг сангийн яамны нөхдүүд маань ойлгох хэрэгтэй. Хавдар судлын үндэс төв дээр очиж ажиллагааг үрж байна. Дараагийн асуудал. Нийс Улаанбаатар хот өнөөгийн байдлыг бид мэдэж байгаа. Хамгийн бухимдал бүхий ийм төвлөрөл. Улаанбаатар хот маань өөрийн одоо олсон орлого улсын төсөвт хураалгаж байгаа. Зөвхөн энэ жил ихэд 320 тэрбум төгрөг Улаанбаатарын орлогыг улсын нэгдсэн төсөвт татаж авна. Гэтэл хотод тулгунтсан гişний асуудал байгаа лээ. Зам, гүүр, төгжрэл. Улаанбаатар хотод нэг 100 км зам барьчих л да. Гэтэл бид нэр 1000 км-ыг аймгийн төвөд лөө алс хязгаар руу тавьж байгаа шүү дээ. 100 км зам тавихад Улаанбаатарын асуудал энэ төгжрэлийн асуудал шийдэгдэн шүү дээ. Тэгэхээр Улаанбаатар хотын орлого 320 тэрбумыг улсын төсөв татан авч байгаа бол эсэргүүцэж байна. Энд Улаанбаатар хотод сонгогдсон гишүүд нэг байр суртаа байх ёстой гэж бодож байна. Дэмжих ёстой гэж бод үзэж байна. Тэгэх хэрэг шүү нэмэлт юм уу? Тэгэхээр Улаанбаатарын төсвийг эргэж хараасаа гэдгийг сангийн яамдас хүсэж байна. Дараагийн асуудал бол нийгмийн хамгаалалттай холбоотойгоор Батлан хамгаалалт салбарын нийгмийн халамжийн нөхцөл байдлыг дордуулсан 4 өөрчлөлт байгаа. Эдийн засаг өсөх төсөв ашигтай болсон үед буцааж байранд нь оруулж өгнө гэж сангийн яам, сангийн сайд удирдлагууд амлаж ирсэн. Энэ 3 зохицуулт юу гэвэл эдний цэргийн албан хаагчдын алс нутагт одоо ажиллаж байгаа байрны түрээс хөлийн нэмэгдэл, хөлийн цэрэг, отриод анги салбарт ажиллаж байгаа энэ 5 жил тутам болгодог нэмэгдлүүд, энэ цолны одоо харьяалсан өндсөн байгууллагууд нь олгодог гэсэн ийм хэдэн заалтууд байсан бүгдийг хүчингү болгосон. Энийгээ сэргээх ёстой. Бид яагаад гэвэл сонгуульд нийгмийн хамгааллыг сайжруулж, боловсролыг сайжруулж
эрүүл мэндийн тогтолцоог сайжруулж очих ёстой. Тийм амлалт өгсөн. Тэгэхээр сонгуулийн өмнөх энэ жил энэ төсөвтэй энэ бодлого шигтгэж дуусгах ёстой гэж бодож байна. За өрлө утсад нар. За Улаанбаатар хотоос улсын төсөв төлрүүлдэг мөнгө одоо баймаргүй байна. Энийгөө бүрэн авцармаар байна гэж болно л доо. А гэхдээ нэг их найд төргийг бид нар хөрөнгө оруулалт толботой зүйлийг бид нар Улаанбаатар хотод хийдэг. Тэгвэл тэрүүгээ бас бид нар зогсоно. Тэгэд их хурд зөвхөн аймагуудын хөрөнгө оруулалтыг яриад суудаг юм л болоо шүү дээ. Тэгэхээр аймгийн асуудал шийддэг их хурл байх уу? Монгол улсаа бүрэн хэмжээгээр нь хараад нэгдсэн байдлаар төлөвлөлтөө хийгээд явах уу гэдэг л асуудал. Тэгвэл одоо васлагдсан аймагуудаа яах юм бид нар? Улаанбаатар төлөвлөхгүй бол бусад аймагуудад бид нар бас татаас нь өгч чадахгүй. Тэгэхээр төлөвлөлтийг бол бид нар нэг нэгээр нь салгаж хийж болохгүй. Нэгдсэн байдлаар хийж явахаас өөр аргагүй гэдгийг би хэлмээр байна. Энэ дээр бас гишүүд байна, сайн ойлгож үзье хандаж. Өмнөгөө аймагч гэсэн бас хэлж болно шүү. Бид нар мөнгө өгөхгүй, бид нар өөртөө тэндээ юм хийнэ. Ингээд явж бол. Тэгвэл бас ингээд нэг улс орныг нэгдсэн нэг байдлаар нь төлөвлөлдөг байдлууд бол алдагдаад явна. За батлан хамгаалах яамны зардлыг бол нэмэгдүүлэх чиглэлийн асуудлууд байгаа. Бид нар бол энэ дээр бол холбогдох арга хэмжээнүүдийг бас аваад явж байгаа. Зүгээр батлан хамгаалах дээр би энэ дээр нэг боломж гарсан дээр нэг зүйл хэлмээр байна. Зэвсэгт хүчний жанжин штаб дээр сая нэг нэгтлэн бодогч нь зүгээр 500 хүний орон тоог хий бичээд цалингийн аваад яваадс. 500 хүнтэй хүний цалинг нэгтлэн бодогч нь хий бичээл аваад гэсэн. Энд чи өөр юу гэсэн вэ? Мууц нэрээр хулгай хийгддэг. Батлан хамгаалах нэрээр ингэдэг. Тэгэхээр бид нар энэ батлан хамгаалахын салбарын зардлуудыг бид нар эргэж үзнэ. Нууцын юун дээр байдаг нь байх ёстой гэдэг шалгаж нилээ сайн үзчихэж хийхгүй бол ийм хэмжээний зөрчил байдаг. Тэгэхээр бид нар сая зардлын реформ яаж хийх гэж байгаа юм? Үр ашгийг яаж бий болгох гэж байгаа юм? Тийм зүйлүүд байгаа байгаа учраас бид нар энийг бол яан харахгүй янзлаад янзлж зөв болгохоос өөр арга байхгүй. Тэгэхээр бид нар энэ дээр тавагдмын сангийн амнаас хийгдчих оруулж ирж байгаа юм төсөв байгаагаар нь яагаад бид нар бүгдээрээ одоо зөв зүйл ярьж болно л доо. Гэхдээ бодиттой асуудлууд үүссэн байгаа байгаа үед бид нар тэрийг цэцлэх ёстой. Сангийн ам дахиад хэлье. Төсөв маань ил тод цахим үр ашигтай зүйлийг л багс. Үр ашиггүй тэнд ямар нэгэн жоохон ч гэсэн асуудал гардаг бол бид нар татвар төлөгчдийн мөнгийг тийшээгээ чиглүүлэх боломжгүй. Ингэжээж бид нар энэ олон жил хоригдлогч ирсэн, ялцарсан энэ байдлуудыг янзалж цэгслэх гэж байгаа. Болдгийн бай. Тэрүүг нь хийгээд явъя. За дараагийн зүйл бол хавдрын асуудал бол байгаа. За бидэн дээр бол эмнэлэг одоо түрээслэн тэрүүн шаарлалтаа тоног төхөөрөмжийг нь суулгаж өгнө гэж одоо ярьж байгаа. За хавдрыг бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Сангийн амны одоо энд ажиллаж байгаа хүмүүсийн аав, ээж, үр хүүхэд одоо хамаатан садна тэр өвчнөөс холор явдаггүй шүү дээ. Дурн л явдаг. Тэр асуудлыг ойлгодог, тэнд очиж үйлчлүүлдэг, мэддэг. Гэхдээ бас нэн үйлхэт бол одоо хүнд өвчний нэр хэлээд өчнөө мөнгө нэгтэг энэ хандлага нь бол би зарчим буруу гэж үзтээ. Эхлээд зөв болгох бүх механизмаа бүрдүүлээд тэгээд за яг энэ мөнгө бол хамгийн үр ашигтайгаар бид нар ингэж шийдэгднэ гэдэг юм а хэлэх юм бол бид нар бүрэн хэмжээгээр дэмжинэ. Дэмжсээр ч ирсэн. Тэм учраас асуудлын мөн чанарыг нь зөв гаргаад зурагтай Бабагийн Батмөгш шиг асуулт өгсөн.